За. Йоо, за манайхаа одоо харж байгаарэ. За, history pur sales history. За, сүүлд нэг 20 gold оор энийг зарсан. Тэгээ 14 gold оор, 56 gold, 12 gold, 100 gold. Ингээ эхэлж 800 gold оор despair, одоо 1000 gold оор, одоо 1000 gold өрөв гэдэг бичлэг нь туслая гэх юм аашийн. Тэгээ 800 gold өгсөн, чатаар орж 800 gold авах уу гэд W W энэ яж хат манай бүр модератор болж таарсан. За, тэгээ дараа нь би дийлээ зараад M4A1-ийг зарсан чинь дахиад 100 gold. Хүү, despair 999-өөс 900 gold орж ирсэн. За, тэгээ би skin үүдээ зараа одоо 1000 gold болцсон. За, хамгийн эхэлж би бол заяо. Clan босгоё гэж бодож байна. Гэтэ 500 gold оор одоо skin үүд, 500 gold оор одоо бууны skin, одоо бүх буунда skin авах л тийм болцлоо. За, энэ чи яаж clan нэдий? А, create clan гэдэг энд ш. За, enter clan tag tag гинэ. Enter clan name. Aki Whiteis иймэрхүү тэмдэг тэмдэг ордог юм. Ордог юм шүү дээ. Аа, Aki White clan. Аки. За, ямар ямар нэр хүү? Аки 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 юу юу гэж хүү? Акиз гэж өгч хүү. За, Акиз гэдэг чи заяа. Йоо, за, миний анхны одоо би clan нэд юм уу гэж юу дандаа боддог гэсэн аахгүй юу. Тэгээд одоо Despair 999-д баярлаа. За, нээсэн. Пүү. За, одоо энэ мэндэ одоо ингээ удахгүй зураг мурыг оруулнаа. Яа, за, одоо 1-ээс 10, за, одоо энэ чи by request дээр л байлгаж ий та. Rename, пүү, rename clan гэсэн чи пүү, нэрийг солиход юу гэд юм уу те? Бүр ингээ 1000 gold гэсэн чи юу вэ? What? Юу зүгээр вэ? Би live ам хийгээгүй шүү дээ. Йоо, шууд ингээ ороод ирдэг юм. Ямар эвэр юм бэ? За, энэ тэгвэл close хийж та. Тэгэхгүй бол жоохон ядаргаатай байд юм байна. За, одоо хэдүүлээ 500 gold н дээрээ бүх skin үүдээ авцгаая. За, G2. А, за, G2 хэрэггүй баха. G2 дээр би ийм skin тэй. За, USP USP-г авцгаая. За, хамгийн ямдхын skin үүдээс нь харна. За, энэ миний skin дээр зогцохоор skin үүд шүү. Йоо, hologram гоё юм тий. Hologram ихтэй арай үнэтэй. Аа, за, энэ арай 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 жоохон сони skin. За, энэ бас жоохон сонино. Аа, Celestial Tiger, за, Celestial Tiger авсан. With sticker-с нь бүр хамгийн гайгүй нэг гоё skin sticker тэй. Оо, за, энийг авах юм байна уу? За, дараачийн буун P350. За, P350-аар би ер нь бол тоглодгүй. Гэхдээ тоглож бол тоглодог болж болно. За, P350 ойлгомжтой, энэ Ember Bird-ийг авах юм байна. Тоглодгүй ч гэсэн энэ бол бүр нэлээд гоё гэж. За, Beretta-с. За, Beretta-с дээр ч энийг авсан чи яах вэ? Beretta-с би тоглодгүй маа. За, Tec-9 болон 5. За, Tec-9 дээр бол надад ганц нэг тоглолтыг хямдах skin байгаа. Тийм болохоор 5 7 дээр би 5 7 дээр бууддаг. Энэ skin зүгээр юм байна уу? За. За, Deagle, за, Deagle дээрээ, guys, юу энэ Dust Devil эднэр бол одоо жоохон штэ. Би Dragon Class буцаад бүр би юу Deagle-ээр амар их бууддаг болсон. Та нар анзаарж байгаа юу? Deagle нь бүр дуртай, бүр хайртай болцсон шүү. За, энэ ч арай шаргалдуу юм байна. За, зүг өнгөн зогсохгүй ч гэсэн зүгээр Deagle нь хамаагүй зүгээр л дээ. За, Deagle дээр бүр хүн амар гоё стикер харъя. За, уйлдаг мүлдэг стикер бол авахгүй ш. Оо. Оо, за, энэ бас байж болох юм. Өөр нэг гоё стикер байна уу? Нэг гоё цэнхэр хүн амир. Оо, аа, бас арай жоох сонин стикер байна. Байхгүй юу? Оо, энэ нэгтээ нэг энэ дөрөв адилхан стикер гэсэн чинь аа, бас арай жоох сонин. За, дахиад жоохон явуулж үзье. Йоо, тэр би яг энэ стикерийг л хагаад зохгүй юу? Энийг авсан. Яа, бич та энэ. Аа, энэ арай жижиг юм. За, энийг авсан. За, гарбуунууд бол болцсон. За, Макаро, за, энэ хоёр дээр ч одоо юу авах вэ? За, энэ нэг би яагаад цэнхэрсг авч вэ? Дөнгөс нөгөө нэг юу авцсан чинь. Дөнгөс нөгөө цэнхэрсг авцсан чинь гин цэнхэрсг авцсан ааж. Yo, what the fuck? Дуудах юм аа. За, энэ дээр ч одоо skin бодоод яг шаардлагагүй те, энэ шар мар skin үүдийг л авчи дөө. За, одоо MP7 Akimbo 9 Peer. За, MP7 дээр бол бас уу ийм skin байд юм уу? Пүү. Энийг авах юм биш үү? За, энийг бол ойлгомжтой авна. За. Ва, бас ийм skin ороод ирсэн юм. А, за, бас арай бас арай жоох сонь юм байна. Тэр яг Akimbo UC, за, Akimbo UC ч би бууддаг юм дөө. Энэ миний хат болчихноо. Remove from market, за, авсан. За. За, одоо FN FAL, FAMAS, WAL. За, FN FAL, FAMAS, WAL. За, FN FAL, өө, би FN FAL нэлээ буудсан шүү дээ. За, энэ арай жоохон сонь. Тэр жоох FAMAS дээр бол нэг сонь skin ав шүү дээ. За, WAL дээр бол би бүр сонь skin авна. Пүү пүү. Энэнийг гэхдээ би ер нь нэм FN FAL ер нь бол буудха болцсон л доо. Яг бууддаг байсан. За, WAL дээр бол зүгээр нэг ийм нэг сонь skin авчи. За, FN FAL дээрээ одоо ямар skin ямар юм дээ. За, FN FAL дээр нэг сони, за, нэг гүн нэг хямдхан skin авъя дөө. FN FAL би ер нь буудха болцсон юм. Бодоодсэн чинь нэг хэсэг би бол нилээн боддог. За, одоо за, M4 бол би бол нэх буудахгүй заяа. За, M4 бол энэ skin нь бол бас гайгүй. За, тэг өнөөдрийн бичлэгээр Upgrader цэг Pro хамдарч гин. За, тэгээд хэдүүлээ одоо нэг upgrade хийж үзье. За, одоо харж байгаа л 4154. За, тэгээ 8000 хүртэл 53.2% chance тэй. За, дарсаа. Үн баг орцсон уу? Орчод. Йоо, за шууд 4000-аас 8000 хүртэл утгаа бол сайжруулчлаа. Бүр 2x-ээр сайжруулчлаа. За, одоо тэгвэл хэдүүлээ хоёр удаага үзье те. За, 2100-аас 3000, за, 61% chance. За, энэ орог орчих хаа. Үу. Яа, за, орсон, орсон. За. За, тэгээ манайхаа одоо энэ харж байгаа Naki Sov гэдэг promo кодоор орох юм бол 5% депозит авах байгаа. За, тэгээ Upgrader цэг Pro-гоор үйлчлүүлээрэй. За, одоо гол гэсэн дөрвөн буу байсан. Deagle, M4A1, AK, тэгээд AWP. За, их хоёр дахь гол буу. Пүү. Оо. За, манайхаа, за, би энэ skin ийг бас авъя гэж бодож ирсэн юм аа. За, энэ дээр бол угаасаа яриад ах юм байхгүй. Энэ дээр бол би бол яриад ах юм байхгүй. Саний skin ийг би авъя гэж бүр хэдэн өдөр бодож ирсэн. За, энэ дээр бол sports авъя дүү. Sports, оо, хамгийн гайгүй стикертэй нь алдчихлаа. Sports нэг өлегтэй skin байна уу? Стикер байна уу? Энэ golden бүр явж үз. За, энийг авч. За. За, одоо энэ хэд дээр ч одоо юу авах вэ? Тэр ч энэ хэд дээр ч одоо юу авах вэ? Би энэ дээр тоглолтгүй юм. Энэ хэд дээр ч одоо юу авах вэ? За, guns. За, одоо баахан shotgun ууд байгаа тий. За, энэ дээр ч ёо, энэ чи бүр ямар амар зар гэдэг юм бэ. За, энэ дээр ч юу авах вэ? Энэ дээр ч юу авах вэ? Та эд дээр ч одоо юу авах вэ? За. App луу гарсан. За, M40 дээр бас гайгүй skin авъя шүү. За, M40 дээр, за, бодоод байсан чинь зүгээр энэ skin гоё юм байна дөө. Надаа яж яхад нь байд юм байна. За, M40 дээр авахгүй. За, маллаар би бас тоглодгүй л дээ. Эш. За. Дахин M110 байх л. За, энийг авчдөө. За, одоо энэ gold бол бүгдийг нь AWP дээрээ өрнө. За, AWP дээрээ, за, хэдүүлээ. Аа. Oh, what the fuck? Йоо, ийм skin бэ? А, за, хог юм байна уу? За, Dragon бол арай хөрөхгүй юм байна. За, буцаад барыг энэ skin авд юм уу дөө. Энэ skin дээ би ихт татсан байлээ. За, буцаад энэ skin авсаас. Йоо, за, миний одоо хамгийн сэтгэл хангамж өндөртэй skin үүдээ би одоо зүүя. City M4A1, Deagle, Dragon Class, Sports, Ember Beard, Celestial. За, ингээд ер нь болсон. За, одоо хэдүүлээ, за, бүгдийг нь зүүчээ л та. За, бүгдийг нь зүүх юм болвол what. За. Гяс бүгдийг зүч. За, одоо ингэн зав. Execute руу ороод, за, while, what the fuck. Оо, эн чинь бүр дараалал, за, rarity бас За, хутга бол Wild West ойлгомжтой. Burning Fists. Йоо, манайха энэ M4A1-ыг харчил та ёо. Би энэ 1 2 өдөр дараалан M4 M4A1-ыг амар бодох хаа. Dragon Glass энийг тэ data лөө бүр ямар гоё харагдсан бэ бүр. Тэр бас гал гал. Бас лээ. Энэ ихтэй бас энэ data flow бүр амар skin шүү. За, хэдүүлээ нэг нэг case задлчих дөө. Case аж уу? За, задлсан. Йоо, дүнс авсан skin унаш. За, тэгээ бичлэг нүрээ дуслаа, guys. За, тэгээ like болон sub аа дараад дараагийн бичлэгээр Promise that you'll catch me.